За өглөөний За өглөөний мэнд. За сайн байна уу? Ажил өндөр байна. Тавлаг сайхан. За. За. Сонгууль эхэлсэн. Ажил ихтэй дахгүй яа. Харин тий сонгууль эхэлсэн. Уулзалтууд хийгээд л. Өмсөж байгаа хуцалцаа бүрт өлөгтэй өмсөхгүй. Яа ч хамаг аврах гэж харах юм бэ? Энэ авиан годмарч сүваа аваа гэж зүнжихээ сүүл орчлоо. Манай гад энэ зүүнслаа гэдгийг одоо эцсийн буудал гэдэгт байтгсан. Бид нар жил болгоо угаасаал нөгөө өнгөрсөн хугацаанд хийсэн ажлаа тайлагнаад бас хийж хэрэгжүүлэх ажлаа гэсэн төлөвлөл явагдаж л та. Энэ удаа нэг онцлог нь хуучин чинь 7 хорооноос сонгогдсон байсан бол энэ удаа чинь 26 хороотой болсон. Сонгоо хайрхан ч бас нэмэгдсэн тийм. Сонгоо хайрхан чинь одоо 5 мандаттай. Тэр 2 тойрог. Тэгэхээр одоо манай тойрог чихэд 26 хороо. Одоо Баян Уршуу бүс нэрэ багтж байгаа шүү дээ. Танаа одоо нутаг. Би одоо энэ нуур муурд сүүлийн хэдэн жил ирээгүй байна. Гүнжийн нуур. Харин тийм. Гүнжийн нуур гоё болсон ба тийм. Их сайхан болсон. Хуучин чинь чинь нэлээд хогтой байсан. Тэгээ ер нь бас энэ нуураа сайн цэвэрлэхгүй бол болохгүй нь л. Бараг 2.2 га. Газрыг чи хамарж байгаа ийм нуур л та. Манай нэг ахыхын харын баруун салаанд аа за өхөртөө ирсэн. Аха. Тэгээ би нэг 10 дугаар ангийнхаа зуны амралт, 9 дугаар ангийнхаа зуны амралт дээр яг энэ хавар сүү зардаг болж шээ. Аа за. Энэ ави айлууд энэ нуур морь сайн мэдчихсэн. Тэ муу нэг хогтой газар байдаг гэсэн. Тэ. Энэ амийн гол морь чи сүү аваа. Зунцагаас сүү зарчлаа. Өнгөрсөн хугацаач баруун 6 их хурлын гүшүүр сонгогдоод тэгээ энд улсын төсвөөр нэг 500 сая төгрөгийн төсөв цуулгаад тэгээд энэ хашааг нь бариад тэгээд бас нэг хүүхдийн тоглоомын талбай, саксны шээд, сарвч гэдэг олон зүйлүүдийг хийсэн. Ер нь цаашаа бүр л гоё л болох юм билээ. Тийм ээ. Энэ манай Баяншийн хавь ч юм уу бүгдээрээ нэг ийм болцол одоо ингэ гүйж байгаа, салхилж байгаа хүмүүс нь хотоос дутхааргүй шүү дээ. Одоо ингэ өглөө дасгал хийгээл хүүхдүүд тоглоом дээр тоглоол. Ихтийн цагийг зөв болсон өнгөрөх сайхан газар болсон. Тийм байна. Шууд ирээд гэн гоо шууд янз бүр болсноо харагдчихсэн. Одоо юм чи цааш та манай одоо энэ хамби овоо руу явган хүний зам оруулаад явган хүний замтай тэгээд энэ Азийн хөгжлийн банкны том санхүүжилт хийгднээл гээл тэр зүүн энэ төр хийгдсэн байгаа штэ. Бүр л илүү сайхан болгоно гээл. Зэгсмэг сургацын бас хуучин юм сайтгал тий. Доороос ундрахтай байна. Энэ доороос ундрахтай ерөөсөө ингээд өвөл сайхан хөлд чинь. Гэтэ энэ ширгсэн гэсэн нийлээ. Бүр ингээд хамгаалаад сэргэцсэн юм байна тий. Баг байсан санаад. За одоо ер нь цаашдаа илүү л хамгаалах хэрэгтэй. Доороос ингээд ундрахтай мэддэд байгаа юм. Тогтмол ус бараг одоо Улаанбаатар хотод бараг гэр хорооллын дунд бол ийм хоёр л нуур байдгийг. Тий. 100 айлын тэнд байгаа тий. Хоёр л нуур байгаа шүү дээ. Баяуш хогтоц. Тэрүүн энэ төөргөөр байс учраас баяуш энэ хавар хавж байгаа байсан. Манай иргэд чи өөрсдөө нөө сонгоо харихыг сонгоцсон гэхээр чи яагаад бид нартай уулздаг байсан гээд. Манай баяуш шууныхын чи. Яагаад уулздаг байсан гээд нөө баяуш шуу бүсээ чи тэр үед тавч шуу сумын газар гүшүү сонгогдсон. Зарим хороодосон. Тэгэхэр чи бид нар чи нэг өөр өөрийн тойрогтой учраас юу гэж өөр одоо их хурдны гүшүүдийн тойрог дээр очиод ажиллаа. Ажиллаад байж болохгүй шүү дээ. Бас ахнарын тойрог дээр тавцчихвал. Ой яста болохгүй. Манайх ч юм бол 5 шар юм чи. Би ч одоо энэ харагдаж байгаа энэ харнаас ингээд ийшээ зүүнслээ ингээд баруунслаа гээд юу яаж байгаа шүү. Заагалж байгаа шүү. Яг хаана амьдэрж ийсэн? Манайх одоо энэ зүүнслээ гэдгийг одоо эцсийн буудал гэдэгт байдгсэн. Оюутан болж ирээд энэ баруунслаан дахынд оюутан байдгсэн. Одоо миний тэр үед чи энэ баруунслаа малгаш эзгүй байл шүү. Энэ монлааны араас чи тэр ингэрэд гिचэл тараал өөрөө ер нь амар шуурхтаа. Алхсаар яаж очино. Тэгээ өглөө ирээл яхаал ишэлдэ юм. Тэ мана гэр шилжиж ирээд 2005 он бол гэр шилжиж ирээд зүүнслааны тэр эцсээр ашаа аваад. Тэгэл энэ дээрээс энэ бүхэл амьдралын эхлэл энэ баян өшөөний зүүнслаанаас эхэлсэн тэ. Манай баян өшөөнийхэн чинь манахаас төрсөн аваргаал гэдэл бас хүндэтгэж явд юм лээ шүү дээ. Өөр манай баян өшөөнийхэн чинь бүгд одоо өөрөө чинь барилж яхад бол алга ташаад л дээлийнхээ захыг мушгаа сууж байгаа шүү дээ. Тэгээ одоо баян өшөөнд ирж амьдарч байгаа хугацаанд залуу хөх байсан. Өдөр тутмын нэг мөнгө төвөрөх энэ зин зин бас хэцүү шүү дээ.
Та энэ явж яг Баянгол шиг зүүнслааныхын энэ хавь микротод бас кондуктор. Аа за за. 2-3 жил баг хийсэн байх шүү зав чөлөөгөр. Өдрийн 5,000 төгрөгийн ажил хийгээл. Тэгээ нэг байтахаараа бэлтгэл сургалт. Тэгээ авраг муур усны чинь дараа энийгээр ингээл манай одоо цуслан би зунжгаа эндэ байдаг. Би энд анх удаа гэр бүл болж ирсэн байх. Аа за за за. Авраг болтлоо байсан уу? Авраг болтлоо байсан. Энэ цуулынхаа наадмыг эндээсээ явж барилддаг. Аа за за. Тийм баян шин энэ хайрханд их шүшгэлж явддаг. Нойсоо ингээд 21 нь овоотой, 21 нь дархи овоотой гэдэг. Миний бас энд ирсэн одоо аймгийн цолтой бүх болгон л энэ цолоо нэмээд хот руу яваад байгаа шүү дээ. Одоо Батмөнх зам байна. Аа за. Энэ аваар иргэсэн их олон бүхчүүд бүгдээр энэ том том цол аваад явсан шүү. Тэгэхээр бас их утга учиртай бас мундаг газар, шавшигтай газар юм болох гэж боддог. Манай тэр зүүнслааны эцэг тэр авч ерөнхийдөө тэр үеийн гандангийн цуслан байсан газар юм биш. Аа за. Гандангийн лав нарыг тэгээ их авчих сайтай газар гэж хүмүүс яригддаг юм билээ. Монгол Улсын Хурлын сонгуулийн 28 дугаар дорог. Сонгон хайрхан дүрэгт Монгол Ардын намаас нэр дэвшигч Улсын Хурлын гишүүн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Ним Усрын уучрал. Сонгон хайрхан чууда хүчээ нэгтгий багаар нь дэмжий. Энэ амийн нөхдөд чи нөгөө багасаа нэг бодох ирээл залуу хахаас ахгуулаад биднийсээ нүдэн дээр ингээл цол нэмэл зүйлд наавар болоод энэ зүнслааны иргэсэн хүмүүс ингээд их тань шүү. Танаа аавих байгаа юу? Манай аавих одоо энд дээ. Аа. Тэгээ отруу байрандаа олд орч зүүлчихэд буцаал цум гараад ирж. Би одоо цуслан муслан гээд дандаа л эндээ ирж цусдаг. Аа. Гал гал өмт хэлж бадрааж ясан учраас. Аа. Тэгээ манай тэрэ байшаа машаа ирнэх ийж одоо үйлдсэн байсан айл болгон л амьдралтай ажиллал дэж яваад байдаг. Их учиртай сайхан газар хөт. Тийм учраас бас баян шунаас бүх юм эхэлсэн. Тэгэл наадмын өглөө энэ хайрхандаа залбирч аваад стационд явдаг. Тэгэл амьдралын бүхэл миний одоо бүхгүй учраас улсын наадмын 11 12 12-ний өдрөл бүх амьдрал шийдэгдэн тэгэж штэ. Эндээс ч маш олон жил нөөц том цол авцсан учраас баг эндээсээ явж барилдаа сурцсан. Тийм учраас энэ баян шинийн зүнслээр их хайртай. Манай баян шинийн хэл ярд юм билээ. Мөнхөө таврах наадмын 3 өдөр ирээ сайхан амарчаал. 3 өдөр сайхан амтчаал явдгийг юм аа гэдэл. Тийм ээ манай нутгийн хүмүүс их байдаг шүү дээ. Ер нь бүхчүүд ер нь яг наадмын өмнө бол хэд хоног бол сайхан амрах хэвээр үст. Ер нь тийм шүү дээ. Би бол тийм 5 хоногийн өмнө буучдаг. Энэ ангирын ангахаа нуур гарцсан шүү дээ. Энэ ангир баг ирхээ өлтсөн гэдсэн чинь ганц ангиртэй байна шүү дээ. Энэ чинь баг их чинь ч бүр маш олон ангир ирдэг байсан байлээ тий хуучин. Ангир бол энэ ганцхан ангаа хатан байх тань. Хоёр байна. Нэг нь аав наавд. Нэг нь аав наавд. Аав нь хаана өхөө? Аав нь ууланд байх. Ууланда. Энэ чинь ууланд байдаг байхгүй юм гэдэг. Та хоёр 8 дугаар хороо юм уу гэж? Тийм. Энэ манай зүгийн л хилтэй хүмүүс байна да. Та аврагыг таньж гэнэ үү? Үгүй. Мөнхөө таврах? Оо тийм үү. Мөнхгүй шүү дээ. Гэлэхгүй л юм уу? Зураг тарлаар дэлсэн болохоос байхгүй шүү дээ. Намаг чи нэг бүхгэхээр амар том биеттэй гэж хүмүүс санаад байдаг. Аа. Тэгээд баян зурагтаар гардаг учраас зүгэрийн хувцтай явж бол сайн танихгүй. Бас тийм үү тээ. Ой ой. Хацаага. Овсын хувь ховтой хөө тэг. Тий, унган нутаг овсын. Би ховтой. Хоёулаа аялагтай ярьж ин тээ. Ховтой, ховтой аялагтай. Аялагтай, шууд мэдгэж чи хоёр яриа. Тэгэлгүй яа, унган гэлээ яа тээ. Эцгүүс гэж эхтэрүүлсэн гэдэг хайна гэж хаашаач. Одоо гүгширхаар бүр улам л аялга ороод багш юм тээ. Тэг нь шүү. Йоо яг. Хоёлаа айлгцсан. Хоёлаа айлгдсан гэдэг нь санаа зовоод байгаа юм. Энэ нэр ангир ирсэн байх шүү. Аав нь ууланд байгаа гэж энэ жижиг ангахаага яаж авч явд юм бол? Тийм. Ганц ангахаа та тийм. Гурван ангир л ирдэг байсан юм даа л. Ерөөсөө ирэхгүй байгаа л гэдэг юм. Гэсэн чи одоо бол бас гоё байсан энэ хотын энэ төвд ангир. Ер нь бол бид нар бас нэг гэр хорооллоо хөгжүүлэлт хөгжүүлэлт сайхан амьдарч болохоор байгаа шүү дээ. Хашаандаа сайхан амьдарч. Одоо бас би ч өмнө
одоо ийшээ нэг хамбын овоороо явгын үний зам тавина гэдэг байгаа. Тэр хамбын овооны хэсэг чинь миний сонгогдсон тойрог. Энэ нь одоо нэг 23 дугаар хороо гэдэг. Тэр хороонд нэг дид үтцийн асуудлыг шийдээ нэг юм орчин үеийн гэрүүд хийгээд тэгээ доороос нь халаадаг болгоод тэгээ орчин үеийн тийм сайхан гэр бариад өхөрчн иргэд бол айгүй дуртай гох. Одоо хотын нэг 20-30-50 метр байранд амьдарч байгаа хашаандаа ингээд одоо дид үтцийн ерөнхийдөө их шийдэгдсэн байна. Тэгээ энэ баян өшөөний дид төв баригдсан байгааз. Тэр чин дид үтцэд бүрэн шийдэгдсэн. Одоо тэгэхээр нөхөн жорлонгоосоо салж болж юм дулаан цахилгааны асуудлаа тэндээ шийдэж чинь утааны асуудал ерөнхийдөө шийдэгдсэн учраас бас бусдын ингээд шийдчихвэл ерөнхийдөө бололцоонууд байна шүү тий. Зам харгуу бас сайжирсан байна. Одоо энэ гэр оролт тогтчлтүүдэг нэг юм их болгочвол тий. Одоо дид үтсийн асуудал шийдэгдэнэ гэдэг бол тогтчлтийн асуудлыг шийдэхэд бол боломжтой л да. Чан дэр баян өшөөнөөр тий дид төвийг харсан уу? Дид төв баригдана нийслэлийн сайн сайхан нэг хэлсэн шүү дээ. Тий нийслэлийн нэг цэгийн үйлчлэгээ тэнд бариг хийгдсэн. Тэгээд нөгөө өрхийн үйлдвэрлэлийг дэмжинэ гээд манай нөгөө өрхийн үйлдвэрлэгч нар чинь тэнд ороод офис цуугаад өөрсдөө үйлдвэрлэл эрхэлж байна. Тэгээд дид үтсэн шийдэгдсэн. Тэнд нь одоо дагаал цэцэрлэг сургуул нөгөө цэцэрлэгт хүрээлэнгүүд барих ажлууд бол эхэлсэн. Ер нь нэг үеийг бодох юм бол их сайхан болж байгаа шүү дээ. Одоо 16 намайг ирэхэд чи энэ гэр оролтын айлууд чи надад хулгаан тогтоо байлаа шүү. Тийм. Одоо бол да манай одоо тэр хавьд ихт дөрвөн объект баригдсан. Одоо баян өвшөнд бол эрчим хүчний уналтын асуудал бол бүрэн шийдэгдсэн шүү дээ. Тэр нь тогийн хүч хэлэх юм уу байсан шүү дээ. Тий, одоо өөрөөхөн тийш ирээд хоол унт хийхээр цалхан тогоон дээр юу ч хийж болдгоо. Тэгээ хоёр зэрэгцээ хашаа чин нэг айл нь тогоо асаагаад билетик асаачвал тэгэл нөгөө айл чин зөвхөн байхгүй болчихдгүй юм л байсан юм чи. Сайн байцгаана уу? Хүмүүс хамардаг өрчүүдийн ая тухтай газар хийчихэр их эрдэм юм тий. Тэгээ нуур хоггүй орчин гайд ингээ анхаарал уу. Тэгтээ энэ гудам модмууд бас гой цэвэрлсэн их өнгөдөрх баян өшөөний өнгөдөрх гой болцсон байна шүү. Тэ энэ нэг цэвэрхэн хог дараа гудам модон дарагдсан мэс. Тэгээд явандаа ингээ сайжрал шинэ хороо гээд энэ Чингэлтэй дүүрэг дээр хийгээд эхлэх байгаа ажлуудыг чинь бид нар бас өөрийнхөө дүүрэг дээр хийх гэж энэ аа төсөн үсв суулгасан. Яг энэ нэг хашаанда сайхан амьдрал олцоо гэл боломжийг нээж өгье гэл. Гол нь дид үтцэл юм байл л дээ. Дид үтцэн шийдчих юм бол асуудал байхгүй. Надад дид үтцэн шийдэгцэн чи энэ яваа онд ер нь гоё болох юм байна тий. Дээр нэг хоёлоо ярьжсэн тэр энэ нэг лагар газ гаргадаг гэд нэг технологи туршиж үзээд энэ айл дээр дунд нь тавьж үтсэн. Тэгээд гэсэн лагаар нь газ гаргаад газн дээр нь хоолоо хийгээд гэрэл цахилгааны шийдэж штт. Тэгээд тэр нэг Европын технологи гэдэг. Тэгээд Европынч байна. Хятадууд ч хийсэн юм байлээ. Тэгээд ер нь бол одоо тэг лагаар нь газ гаргачихад газарт нь л ерөөс нь хөрсөн бохирдол байхгүй. Бордол үлдчихэж байгаа юм. Тэрийг л ашиглав. Энэ олон гэр оролтын одоо агарын бохирдлоос хамгийн хүнд нь одоо хөрсний бохирдол байгаа юм. Харин тийм. Айл болгоны жор. Бид нар ч утаа утаа л гэдэг болохоос ш. Хөрсний бохирд чи харагдахгүй мөртлөө. Тэгэхээр тэгээ шин технологиудыг Монголд иймнүүд гоё хурдан хугацаанд хурдан хурдан шин шийдлийн олсон технологиуд нэвтрүүлчих юм бол дороо сайжирчихэр байна тийм нөгөө тэр лагаар газ гаргаж ирсэн тэр гадны хүмүүс хурж ирээд манай тэр 23 дугаар хорооны айлуудад хийчээд дараа нь Монголын бас лагч бас тослог тийм сайн лаг юм аа л гэж байгаа байхгүй юу махсахнаас тийм маш сайн боловсрдг юм байна. Тэгээ гээд байна. Шинартаа. Газ газ сайн газ гарах юм шиг. Манай тэр чинь манай монголчууд бол ер нь лаг нь үртэл чанартай гэхэрч бас азтай л дүм байна. Тэр нь үний юм бодлоо мөн тэр баас нь үртэл өөр байдаг гэдэг эрдэнэ харин тийм байдаг шүү дээ. Харин тийм баас нь өөр байна гэдэг. Сайн газ гарч байгаа шүү дээ. Тэр одоо баасаараа асуудлаа шийдэв. Сайн бордоо. Юу болж байгаа тэр чинь. Начин мачин начин гэдэг чи одоо юу ич юм бэ? Улс төрөр. Улс төрөр одоо бие нэг начин юм да. Одоо нэг цолоо. Одоо нэг шүвгөрөөд нэг начингаа батлах. Сайд майд болохоор ч одоо нэг заамаа. Заамаа бол одоо юм. Тэгээд басгүй те. Зүгээр энэ улс орны төлөө сэтгэл зүйн чадах юм бүтээж чадах залуучууд нь ихээс илүү хав хаамаг өнөөдрийн сонгуульд нь төвсж байгаа нөхдүүдийг харахад улс төрийг арай л дэндүү тийм төрийн босгонд багсцсан. Тэ
Одоо нэг манай үндэсний тийм сонгиг гэрүүлэх ажлууд тэр нэг Монгол хүний тийм зарчим зангууд бүгдрэ алдагдчихаг байх. Нэг ирх хүн байх, нөгөө бие хүн байх талаас одоо хингуйч байсан бай хамаагүй нэгийг харлуулаад уус төрлөө тавьчих орол. Одоо ингээд сонгууль болохоор энэ нийттэй зүйлүүд их олон гарч ирж шээ. Тэр үндсэн чиг хандлага, тэр өөрийнхөө үзэл бодол, тэр зүйлээ чиг барьж явдаг залуучууд нь их багсаж байна тий. Эргээд дуулах бас нүүртэй байна. Амьдрал үргэлжлэнэ гэдэг ойлгохгүй л одоо сонгуулийн үеэр чи ерөөсөө бие одоо барьж итгэх нь талаг бол тэлчихэд байна шүү дээ. Би өөрөө ч н одоо манай үе дотор бас ус төрд явж байгаа. Би бас хоолын хөмнө сарддаг байхгүй юу? Баярлаа. Тэгээ бас бидний үе дотор бас шинэ юм өөр харддаг, өөр өнцгөөс нь шийдэж чаддаг. Бас хийж байгаа ярьж байгаа зүйлүүд чинь бас хурж байгаа учраас ус төрд бас хоол яваасаа хоол явах хэрэгтэй хүн гэж бас харж байгаа. Тийм учраас дэмждэг. Миний үуч одоо нэг ус төрийн маш олон одоо хүмүүс дэмжээл. Аа. Ингээ энэ явах дурггүй. Өөрийнхөө үзэл бодолд үнэнч бай. Тэр утгаараа энэ одоо маш цөөхөн ус төрд ингээл дэмжээдэг байж тэгээд бол манай сүүлийн үед өгчүүд спортын урлагийнхны тийм нэг тийм зүйлд ашиглалт болсон ба шүү дээ, тийм. Одоо тэр ард хүмүүс тэр ялгадаг болсон байна. Тэгэл одоо мөнхөө даврыг бас их тийм жудагтай янз бүрийн реклам сурчлагын тоглоод байхгүй. Тэгээ өөрийнхөө бодол санаа нэг үзэл бодолтой нэг юм тууштай бүх юмаа гэдэг утгаар нь бас Монголын ард хүмүүс хайрладаг л да. Тэгээд энэ нэг тийм болоё гэж бол тийм хэлбэр ч бодлоос түр pop ч юм тийм байгаагаараа л энэ хэдэн хүн байгаагаараа байх хэрэгтэй. Яг миний явж байгаа энэ амьдралын мөн чанар нь зам нь яг юу юм бэ гэдгээ би зүгээр өөрөө өөрийнхөө өвд бодцоол тэр замаараа л явдаг. Тиймээс Монгол улсын том аврах цолтой өгөх байж үр Монгол туваат ч юм очиж барилдаал хаамаагүй наадамд очиж барилдаал тэр наадмын жижиг сажиг хүмүүсүүдэд дунаал миний нэг ярьслах байдаг шүү дээ. Тэр үнсэн Монголын гэсэн тэр том юм дарахлаг чад тэнд унгаагаад байж болохгүй. Тэгээ яг үнэ нэг ч гэсэн бас үнний төлөө бүхчүүдийнхээ одоо анаа бүхчүүд бүгдээрээ тийм дордоод яачаад байгаа зүйлүүд биш шүү дээ. Бас нэг инээр тэр нэг дутагтаад байгаа зүйлүүдийн нөхөө төгчүүл харин тэр бас бүхчүүд маань бүгдээрээ бас ингээд өөрчлөгдөд энэ бүхчүүдээ дагаад энэ нийгэм бас ирчүүдийн хамт хандлагууд бас өөрчлөгдөх болох. Сүүлийн жилүүдэд нөгөө Монгол хүүхдүүд хүмүүс нөгөө эрэгтэй хүүхдүүдөө бүх болгодог тийм сэтгэхүй багасчлаа шүү дээ. Манай нэг бүх болондо манай бүх болно гэдэг тэр сэтгэхээ чинь Монгол хүн болгож хүмүүжүүлд хамгийн том ухаанууд байсан. Сүүлийн жилүүдэд одоо яг Монгол айлын хүүхдүүд хэн болгож хүмүүжүүлэх хэн болох ёстой юм. Заавал зөвхөн мэдлэг боловсрал нь одоо мэдлгүүд нь одоо тэр инженер эмч юм уу олон төрөл төөрч болж яг Монгол хүн Монгол хүмүүнээр юу бодож сэтгэдэг хүн болж хүмүүж хэвстэй гэдэг зүйлтэй тэр бодлогууд нэг алдагдсан шиг санагддаг. Угаасаа бүх Монгол бүх болвол зөвхөн нэг спорт гэхээс илүүд яг л энэ төв соёл уламжлалыг хадгалж үлдсэн ийм том соёлын юм л да. Харин тийм учраас бид нар чинь одоо бүхчүүдээгээ хүнддэгдэг тэр нэг Монгол хүн гэдэг нэг юм амгшилчин тэр нэг үндэсний баяр наадмаар би болд учраас хүнд чи. Би нэг монгол хүн болд учраас доо бахархаад нэг гадны жуулчд ирсэн байхад чи нэг педгэр алхаж чи шүү дээ. Би нэг монгол хүн шүү. Үндэсний бүх гэдэг чи нэг ийм сайхан спорт байдэ. Эний чин цаанд монгол уламжил хадгалагдаж байгаа маа гэл. Очорч одоо оснор гал дээр чи хизээ ирсэн бай. Бас нэлээ олон жилийн өмнө ах шүү те. 7-8 жилийн өмнө. Мара тэгч дээ. Тэгчсэн те. Уснор. Хинтээ бүхийнхээ галтаа сандарч яваад юм те. Тэ тий. Би чи одоо аав талаа дагуул хинтээ уулчин, ээж талаа дагуул овс уулчин. Танаа яа чи баруун түрүүнд төрсөн юм л шүү. Тийш тий. Та юу ч одоо зүүн доо гээд ийм хэд бодоод байдгаас чи яг манаа сум. Тийш тий. Баруун түрүүнд төрсөн. Одоо би бол баруун түрүүн рүү танаа одоо нутаг руу сум руу танаа ч явах манаа. Тий. Зүүн гов руу, баруун түрүүн рүү бол нэлээ олоо очиж исэн. Битээр нь зүүн говныг таарч тий. Зүүн говныг таарч исэн. Тэгээ баруун туруун ч болвол ер нь хамгийн их хөгжсөн хамгийн их соёлтой сум юм байлээ шүү дээ. Тийм шүү. Хуучин төрчин сангийн аж ахуй байсан баруун турууны 10 жил гэдэг чинь одоо тухайн үед л одоо баг тэр одоо зүүн говь тэр тэсэгдрийн тойроод ерөөсө ганц л баруун туруунд л 10 жил. Тийм баруун туруун өвсөд ер нь хэд 2-10 жил байсан шүү. Тэр үед тийм. Тэр үед тийм. Тэгээд 10 жилийн сургууль нь тэнд байсан учраас одоо манай тэр нөгөө хайд уух хүртэл
баруун төрөний 10 жил төгссөн. Тэгээд маш тийм сайхан газар юм билээ шүү дээ. Хуучин төрчин сангийн аж ахуй байсан. Ер нь одоо хамгийн том суманд л тооцогдно. Тэгээд баруун төрөний 10 жилийн баг байсан юм аа. Баруун төрөний 10 жилийн сургуулийн нэг ой болоо те 98 онд үл 1990 манай баруун төрөний хайд орслонгийн нэр өгдөг байлдан гэж харин тийм байлаа. Та хэд манай сурмаас хэм бол танаа хэд юм байгуулдаг. Тэгэхээр тэр барилдааны үр дүнд одоо би бол тэр барилдааны үр дүнгээр юм хэдэв бүх болох ирмэлцэл юу их сайжирсан болов гэж боддог шүү дээ. Гамба тарслан бас барилж ирсэн баг. Гамба арслан барилдаа яг миний үеэс эхэлж барилж ирсэн. Бүрэн төгс барилж ирсэн. Бүрэн төгс барилж ирсэн. Одоо Батуршиг гард байна. Усаас гарч ирж байгаа залуучууд юм хэд бүгдээрээ тэр барилдаа хамгийн жилийнхэн том барилдаа. Тэрийг бас ирэлгдэж гарч ирж байгаа шүү дээ. Танаа одоо аав ээж талынх нь юм хэд яг өндөрдөө тийм биерх хүмүүс байдаг шүү дээ. Тэгээ ер нь ээж талынх ч өндөр ер нь аав ч бас өндөр л дээ. Би ч бас манай аав ч бурайд ээж ч баяд. Аа цусыг бол сангалтай болж баруун зүүн хязгаараас нийлсэн байгаа. Тэгээд би ч бас их тэвддэж шүү дээ. Одоо тэр сая ч 10 сая одоо нөгөө өнгөрсөн жилийн наадмаар ч одоо тэвдлээ шүү дээ. Нэг талаас ээж барилдаад байгаа юм шиг, нэг талаас аав барилдаад байгаа юм шиг. Оюун бол бац. Тий одоо яг аль тандруу хэвчээ. Ихийн хэлэн дэс унасан. Ус талаа барайд байгаа. Би ч бас нэг имэ дээр өссөн. Тэ манай имэ ч юм бол яг 100 гов юм. 100 гов төрсөн. Тэ багаасаа бол яг нэг имэтийг өссөн учраас би бол нөгөө нэг овсад найз нөхдөдтэйгээ энэ төр очихоор би юус юу ч ойлгохгүй нэгэд байгаа. Би бол ойлгоод байгаа шүү. Тэр нь тусаад байгаа юм тийм. Үгүй бол дотор юм байгаа юм тийм. Манай энэ халахуд ч юм бол овсад очихоор юу нь ойлгохгүй нэгэд байгаа шүү. Одоо манай ээж чи манай ах дүүнэр бол ерөөсөө нөгөө овс руу очихоор хэл ам нь шууд өөрчлөгддөг тийм шүү. Бидэн жигс би жигсээ энд ингээд өөрийгөө бол аялаггүй ярьдаг гэж боддог шүү. Тэгтээ хүмүүст анзаардаг байх та аялал. Тэгэл нутгийн дээс заваа шууд аялал гараад ирдэг шүү. Шууд аялал хүний үндсэн тийм дархлаа юу гэж мундаг зүйл байна тий. Монгол Улсын Хурлын сонгуулийн 28 дугаар тойрог. Сонг найрхан дүрэгт Монголоор ди намаас нэр дэвшигч Улсын Хурлын гишүүн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Нэм Усрын учрал. Сонг найрхан чууда хүчрээ нэгтгий багаар нь дэмжий. Манай уснуур галынхан болвол бас нэг эм нэгдэл сайтай. Одоо тэгээд энэ хэм нэгдэлтэй хамт та бас галтай гараад хамт бэлтгэл сургуультай хийгээд одоо тэр галын наадам ч юм бол ер нь бол бас том наадам болж шүү. Тийм. Сүүлийн жилд бүгдэнд очиж харж байгаа зү. Харж байгаа. Үнэхээр том сумын өвөө бас тутахаргүй юм бол тэр зү. Аливаа одоо манай монголчуудын нэг тийм эвлэр чаддгүйгээс ахгуулаад нэг хүч тарамтддаг түүхийн бүхэл үед тийм нэр дандаа хагарсан үедээ л тийм байдаг шүү. Тэгэхээр манай ус нуур галын амжилттай байгаа ганц гол нь ус нь бусад галуудыг утахад арай илүү юм нэгдэлтэй. Олон сайн бөхчүүдийн нэг дор бэлтгэл сургуульд хийлэгдэж чаддгаараа амжилт нь жоох илүү байдаг. Дараагийн бас үе бэлтгэж чадчихсан л да. Тэрүүнтэй адилхан бол улс төрийн хөрслөлт тийж харж байгаа шүү дээ. Улс төрөөс юм бүхэл зүйл юм гэдэг юм нэгдэлтэй монголчууд маань ингээд нэг уцраа болоод улс төр болохоор ингээд задардаг сарнд. Миний хувьд одоо ямар ч намын гишүүн биш. Ямар нэгэн намын үзэл баримтлал дагадгүй. Тэр утгаар би бас үндэсний спортын хувь учраас тэр нам даагийн гэж боддгоо. Миний харж байгаа сайн хүн одоо зөв хүн байвал дэмжих хэрэгтэй. Сүүлийн одоо энэ жил одоо ерөнхийдөө тийм үзэл баримтлал их сууж байна. Би бас залуу хүн одоо энэ цаг үе дотор бас өөрийнхөө бодол санааг зөв гэж байгаа зүйлээ бас улс төрд одоо найз нөхдөрөө дамжуулаад илэрхийлдэг. Би энэ сүртэй улс төрд ороод одоо хүм болгонд магадгүй намайг улс төрж болох гээд байна. Тэгээд ийм яриад байгаа гэж харж байгаа. Би өөрийгөө болж улс төрөөс хол байлгая гэж бодсон. Хийх ёстой хийж чадах мөрөөдөж байгаа ажлууд их олон байна. Тийм учраас өөрсөгч юм залуучдыг дэмжиж чи бид нар ч ус танилцаад уулзаа нэгэн мэдээд ус олон жил болчихлоо шүү дээ. Тэгэлгүй байна. Тэр утгаараа бас өөрөө чинь бодож байгаа ярьж байгаа зүйлүүд усх цаашид хэрэгжих болох ус усх бодлогын зүйлүүд ярьж байгаа учраас маш их дэмжиж байгаа шүү. Манай баян уушчууд
бас сайхан болох байх. Манай өс төссөн одоо баруунслаа зүүнслаа нь одоо бас сайхан болох болов уу гэж харж байгаа. Улс төрч гэсэн тэгэл бас л яг спорттой адилхан маш их тэмцэл шаарддаг, хатуужил шаарддаг. Одоо ийм л салбар юм байна. Ягаад гэхээр бас төмөө олон нэг итгэлийг алдахгүй тулд үнэн шударгаар одоо бас ажиллах ёстой шүү дээ. Тэгэхээр бүгд одоо өөрийн чинь гэсэн хөндлөж байгаа монголчууд бол одоо бидний үеийнхэн бол ийм жудагтай одоо хүний өмнө тийм одоо манайхын чинь найраа хийдэг мэддэг гэж ярьдаг шүү дээ. Тэр жил ч одоо нөгөө Батуршихтаа барилдахт ч бас ийгүүл байлаа шүү дээ. Сүүлд нэг уг нь бусад зарим өгчүүлчин бол ингээд нэг ингээд жүжиглээд унтдаг юм шүү дээ. Тэгэхгүйгээр тэгээ барилж ийсна шууд тахимаагод явахд бол бас л эвгүй сэтгэл төрж л байлаа, харамсч л байлаа гэдэг шиг. Харамсч байгаа зүйлүүлж байгаа тий. Энэ нэг ярилцлага барилцлаганд амар олон өгцөө. Тэр хідэ хүмүүс нилээг тайлбарлал тий. Тэр утгаараа ерөнхийдөө хүн гэдэг хүмүүс нэг өөрөө хувийн амжилт оо нэгд байлгүй бах. Тэгтээ бас бусдыг нөгөөх дэмжих ямар үед бас нэг тийм ирс гаргаж л байх хэвээр байлаа л дээ. Батарших бол миний үед намаа үдэзэрэгтэй авраг болгоход Батаршин оруусан өвнөмөр бол маш их байхгүй юу? Аа. Намааг ирэлдэг байс, суурцлдаг байс миний өрсөлдөгч байж чадсан. Аа. Би Батарших шиг өрсөлдөгчтэй байгаагүй бол өнөөдрийн авраг солонд хүрэхгүй байхгүй юу? Тэгм учраас тэр утгаараа бас найзгээ дэмжиэд. Тэгээ арт юм уураад хүм мэдчихэд. Тэгэхээр манай улс төрд хүртэл тийм зангууд бас багсчаад байгаа юм тий. Ер нь бол нөгөө манай ахмадууд ч нөгөө нэгийн авраг цалтай хүн доор даваанд унж болохгүй гэдэг шиг ер нь бол нилээ болтлол үзээд байна шүү дээ. Би ч гэсэн одоо шинэ юу гарч ирж. Би өөрөө бас нэг шинэ технологич юм уу? Тийм амар сонирхолтой байна. Өөрөө миний одоо мэдэрч хийж байгаа зүйл бол сүртэй тийм физик шимж инженерч биш. Тэгтээ миний нэг сонирхдог зүйлүүд шинэ технологи, шинэ инновацууд дэлхийд дээр юу байна? Юу яаж аль болох л гадагшаа явуулах тийм сонирхыг боддог. Өөрийнхөө хэмжээнд өөлдөхийг боддог. Төрийн сонирхол их хэжлэх. Би ч одоо инновац технологи яриа 4 жилиг үдлээ шүү дээ. Би ч өөрөө чи одоо яг ганц хүндэлж байгаа байна. Харж байгаа зүйлүүд хүндэлж байгаа зүйлүүд тэр байлаа. Манайх өнөөдөр технологи үйлдвэрлэдэг хүмүүс өнөөдөр нэг биш тий. Тэр хэмжээнд хүрэхт болоог. Гэхдээ Монгол хүний оюуны потенциал бол маш өндөр. Тэгэхээр энийг ашиглаад ч юм уу тэр шинэ технологиудад гарч байгаа технологиуд сууруулсан зүйлүүдийг бий болгох юм бол тэр чиглэлээ бизнес Монголд хөгжих. Одоо тэгээд дэлхийд тэр аяраа л технологийн өрсөлдөөн болж шүү дээ. Тэгээд манайх бол нэг үйлдвэрлэгч орон болох шаардлагагүй байхгүй. Зүгээр нэг оюун санаагаа үйлдвэрлээд хажуу талд үйлдвэрлэлийг нь явуулчих боломжтой. Хүний нөөц нь хамгийн хямдхан, хамгийн бага цалинтайгаар ажиллах боломжтой хятад байж шүү дээ. Тэгэхээр өнөөдөр iPhone-ыг хятадд үйлдвэрлэж гээд бид нар энэ л гэж бодоод байгаа нөгөө нэг брэндүүдийн хувцсууд чинь үйлдвэрийн тэндлэлээр тэнд болоо зөвхөн дизайнаа гаргаад технологи угсраад ерөөсөө тэнд өөрсдөө мөнгө хийгээд л сууж байгаа байхгүй. Тэгээ бид нар болохоор 3.2 сая хүнтэй нөгөө өөрсдөө нэг их үйлдвэрлэгч орон болох гол байдаг. Тэгээ хүний нөөц нь ямар өндөр байх вүлээ. Тэгээ өөрсдөө оюун санаагаараа л одоо сайхан амьдрал болсон. Тэр талыг яаж дэмжих вэ? Ямар бодлогоор гаргаж ирэх вэ гэдэг зүйлийг өөрөө энэ чиг дээр ярьж байгаа учраас тэр талд ажиллаж. Сая одоо энэ инновацийн хувьд нэг оюуны өмчийг эдийн засгийн хэрэглэнд оруулах хууль баталсан. Тэгэхээр энэ зохион бүтээгчнэр бол ийм ашигтай загвар гаргаад, бүтээгдэхүүний загвар гаргаад түүнийг оюуны өмчийн мэрэгсэн үнэлгээч тэр үнэлүүлэл тэдэнд төөргөр гэдэг үнэлэх юм бол зөвхөн тэр үнэлүүлсэн загвараа аваачаад одоо тэдэнд тэр мөнгө төгрөгч гэдэг юм уу, тэдэн 100 сая төгрөгч гэдэг үнэлүүлч юм банкнд аваачаад барьцаалдаг болж байна шүү дээ. Шинжлэх ухааны сайн нээлтүүд хийсэн эрдэмтэн судлаачдынхаа бүтээлийг нь аваачаад банкнд барьцаалаа зээл авах бизнесээ явуулахгүй бол бид нар чинь зөвхөн нэг нэг үл хөдлөлтэй барьцаалдаг. Одоо яг зүйлдэл хоцроод байгаа. Манай эрдэмтдийн хийж байгаа нээлтүүд шинэ маш олон санаа юм бол хамгаалаад байдаг. Тэр нэг хөрсөн дээр суугаад бизнес болоо гартлаа хөддөг. Би сүүлийн жилүүдэд Японы гэрдийн эрдэмтдтэй нийлээд ерөнхийдөө тийм эмийн ургуны чиглэл дээр сонирхоод ажилладаг. Аа. Тэгээ Япон маш олон төрлийн ингээд салбар яж ажиллаад олон хүмүүстэй уулздаг. Тэр Япон стандарт, тэр Японы явж байгаа технологиудын чанар маш өндөр байгаад байгаа юм л дээ. Манайд бол одоо түүхийд материалуудын хувьд маш өндөр байгаад байдаг. Тэрийг яаж бизнес болох вэ? Яаж хүмүүстэй таниулах вэ? Яаж стандартуудыг бий болгох вэ? Зөв стандартуудыг маш олон зүйлүүдийг миний зүгээр мөрөөдөл чи бас том мөрөөдөл төв биений нэг жижиг хэсэг мөрөөдөл бол энэ юм тарьж ургуулад Монголын одоо ургаж байгаа энэ эрүүл шинт хөрсөнд ургаж байгаа зүйлүүдийг эргээд
мөнгө болгодог, бизнес болгодог, эргээд бас хүмүүнийг эргүүл болгодог юм энэ. Монгол одоо хавдар хэрэгтэй маш олон урмууд бий байна шүү дээ. Тэгэхээр манай Монголын биотехнологийн салбар малбар зэр чигээр унтсан юм байна. Тэгэхээр нэг гайгүй юм шинжилгээд өгсөн ч гэсэн ямар ч дэлхийн стандарт төгөлж чадахгүй байхгүй. Тэгэхээр нэг ч гэсэн сайн биотехнологийн одоо лабораторитой болчихвол тийм Монголын эрдэмтэд. Тэгэхээр манай нөгөө эрдэмтэд маань үнэхээр нуруугаа ахуулж байгаа л даа. Ингээ эрдэмтэд өөрсдөө шинжилгээ ухааны нээлт хийгээд за ингээд оюуны өмчөө аваад бизнес болгохоор өөрөө бизнесээ давхар хийх гээд байгаа хөөе. Эрдэмтэд лабораторид туршилт хийгээд алдаан тэр байгаад байгаа. Эрдэмтэд эрдэмтдийнхээ ажлаа хийгээд тэгээд хөрөнгө оруулагч нарыг зуучилж өгөөд эрдэмтдийн санааг нь хөрөнгө оруулагч нарыг зуучилж өгөөд дунд нь нөгөө түүнийг нь бизнес болгодог одоо тэр чинь орчин үед одоо энтерпренеор гэж нэрлэдэг шүү дээ. Тэр нөхдүүд хэрэгтэй байгаа хөөе. Тэгээд нөгөө хөрөнгө оруулагч нарыг олоод эрдэмтэн судлаачдын сайн сандуудыг нь нэгтгэхэд мөнгө олгоод бизнес болгоод аль алинд нь ашиг хүртэж чаддаг. Тэгхийн бол энэ нөгөө иргэдийн амьдрал сайжирч. Тэгэхгүй бол эдийн засаг хэдэн өсөлөө гэдэг байдаг. Эцэстээ энэ өсөлт чинь иргэдийн амьдрал тэр хөрөгчөнд байгаа үнсний тоог нэмэхгүй байгаа чиг үнтэй л холбоотой шүү дээ. Тэгээд. Тэгэхээр тэрийг ойлдуулдаг, тэрийг хэрэгжүүлж чаддаг ажлуудыг бол нэгэн төлхөө хийх хэрэгтэй. Энэ салбарыг ярьж байгаа, мэдж байгаа залуу хүний хувьд бол би бол энийг хийж чадлаг шаршилт. Манай эрдэмтэд нэг нээлт хийнгүүтээ өөрөө тэрийгэ бизнес болгоод өөрөө тэрийгэ дарж хөвцөр байгааг өгшөрчээд байна тийм. Тэрийгэ нөгөө хүмүүстэй өгөөд бизнес болгож чаддаг тэр салбар салбарынхаар хүнд нь дэмжүүлээд өөрөө тэр бүтээгдэхүүнээ өнөөдөр 100 эзэмшээд хэдийг ашиг олоход 10 эзэмшээд хэдийг ашиг олоход тэр юм нь одоо бас ойлгохгүй бас манай нэг нийгмийн суултал байгаад байна. 17 онд байна уу да энэ шахмал төвчний үйлдвэрийг байгуулж нөгөө утаг бууруулах шийдлийг гаргахаас өмнө эрдэмтдийн дуудаа тухайн үеийн ерөнхийсэд за эрдэмтдээ та нарт одоо утаг бууруулах технологи байна уу гэдээ асуусан чинь бүгдээрээ тэгж байгаа. Бага шүү дээ 10 жилийн өмнө хийсэн гэдэг. Үнэхээр авчир үзэл байгаа байхгүй. Шийдлийг гаргацсан. Тэгээ одоо наадах чинь яаж хийх үрдтгэн ямар болох вэ гэхээр лабораторид туршиж чаар чинь нэг хүн ч өөрөө ингээл лабораторид туршилт хийж хэр чинь үрдтгэн маш их өндөр. Нэг айл чинь тэр 5-600,000 төгрөгийн 100 хэч авч чадахгүй наа чи боломжгүй гэж тэгж байгаа хөөхгүй. Гэтэл түүнийг нь эрдэмтдийнхээ саналыг нь аваад үйлдвэрлэлийг нь өөр газар явуулдаг ч юм уу. Арай хамд үртгээр хийгээл ингээл их боломжтой. Тэгээ манай эрдэмтдүүд бол маш олон нээлтүүдийг хийчлээ шүү дээ. Тэгээ би бүр сүүл тэр Женевт очиод нэг оюуны өмч байгуулахынтаа уулзсан чинь танаа тэр нэг хогийг дахин боловсруулдаг одоо тэр хонхорт байгаа нэг үйлдвэр байгаа. Тэгээ хогийг дахин боловсруулдаг. За түүнээсээ блок блок гаргаж авдаг барилга барихад одоо хамгийн хэрэгцээтэй тэр түүх хийдүүдийг боловсруулалт үйлдвэрийг байгуулсан. Тэгсэн чинь тэднийхээ очиод тэр дэлхийн оюуны өмчин байгууллагад бүртгүүлсэн байгаа хөөх. Тэгэхэд Америкаас, Японоос, Арабын хэдэн орнуудаас хөрөнгө оруулалтын саналууд ирсэн гэж байгаа. Маш олон саналууд ирсэн. Хэдэн сая долларч хэлсэн. Тэгээд танаа тэр инновацийн индексийг ч урагшлуулсан шүү. Танад аюулгүй потенциал байна гэдэг. Яг тэгэхээр тийм нөхцөлөл ингээл олноор бий болгох тэр хүмүүсийн санааг сайшаа хөгжүүлэх болцоонуудыг сайн хангаж өгмөр юм бэл. Би сая Японд явж байгаа тэр нэг хог шатаадаг зуухны технологи үзт. Аа. Соронзон орны нөлөөгөөр одоо халуун үүсгэхэд дотроо. Аа. Тэгээ шаталт үүсгэдэг. Халуунаас шаталт гаргадаг. Тэгээ бүрэн шаталт гаргадаг. Хог шатаадаг. Тэгэхээр бид нэг хогийг шатаахын тулд анхан шатны одоо бүтээгдэхүүн мод, нүүрс, газ хийж өгч байж болно. Тэр болохоор ямар ч юм хийхгүйгээр шууд халуун үсгээр шатаачдаг. Тийм технологи байгаа хөөх. Тэгэх би ямар нэгэн тэрийг сайжруулад Монголын эрдэмтдээ зааж өгдөг. Энэ улаан чулуутай хогноос тий Монголын нэг сумд нэг тийм 100% байчаа тавьчихад л Монгол улс одоо хогноосоо салчих тийм юмнууд байгаа хөөх. Харагдаж байгаа хөөх. Тэгэхээр тэрийг нэвтрүүлж оруулж ирээд энд хийчихсэн тэр ямар аргууд байд юм бол гэл. Тэгэхээр обио тэр зуухт нь маш танилцчихсэн нэг ап руу тэр зуухыг гаргад юм байлаа. Энэ маань бол манайч одоо тэр балуунаас тэр савуу тэр галгар уутууд нэг сумын төв рүү яваад орох юм сумын төвөөс том хогийн цэг байж хэдэн жил ч одоо өрмөлдөгдсөн байгаа юм тий. Тэгэхээр тэр хогноос яаж салах уу? Тэрэн дээр энэ шинэ инновацийн тийм санаануудыг бас хэрэгжүүлмээр юм байл. Тэгэхээр энэ ажлуудаа хамтарч хийнэ. Би одоо бас өнгөрсөн хугацаанд хуулийг баталсан. Тэгэхээр хууль гараа хэрэгжүүлэхгүй болохгүй шүү дээ. Тэр хуулиудыг чи хэрэгжүүлэхийн тулд л би дахиж нэр дэвшээд байгаа гэж энэ иргэдтэй хэлээд байна. Энэ хуулиуд чи эзэнтэй байх хэрэгтэй. Энэ оюуны өмч хууль чи 10 сарын 1-ээс хэрэгжих чинь. Энэ инновацийн хууль чи өндөр технологийн компаниудыг татвараар дэмжих гэдэг юм. Энэ хуулиудаа үргэлжлүүлэх шаардлага байгаа учраас тэрний сүүч нөгөө нэг их хурлын гишүүн байх нь гоё юм аа ч юм уу, муухай ч юм аа юм уу
Эсвэл зөв нэг тийм хобби биш шүү дээ энэ чинь. Тийм хобби биш. Энийг одоо хэн болгонд хобби ч юм шиг заавал ч хүн ороод баяжчихж байгаа ч юм уу. Ирүүл одоо өөр болчихж байгаа юм шиг харагдаад байна. Тийм учраас улс төрд орж байгаа хүнийг бас нэг цензуур зөвлөгөө нь өөр багс. Намайг жишээ нь одоо чи улс төрд ороод юу гэхээр миний хийх ажил одоо өөр их шиг хийж байж чадахгүй байна. Мэдээж зорилготой хэдэн жилийн тараа гэх юм уу зорилготой тэмүүлэлтэй болох л байна. Яг өнөөдрийн хэмжээнд би харанхуй улс төрд ороод шууд ийм хүн санаачлал тэ. Энд чи маш их цаг хугацаа, маш их мэдлэг боловсруулах хэрэгтэй л дээ. Монгол Улсын Хурлын сонгуулийн 28 дугаар тойрог. Сонгон хайрхан дүрэгт Монголар ди намаас нэр дэвшигч Улсын Хурлын гишүүн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Ним Усрын Учрал. Сонгон гарган чууда хүчээ нэгтгий багаран дэмжий. Энэ сайхан технологи ярилаа. Тэгээ цаашдаа энэ ажлуудаа хамтарч хийхэд оролцоорой. Тэгээд өөрчлөж маш их амжилт хүсье. Манай энэ баяу шоу энэ сонгон гарган чууд бас дэмжих байх гэж бодож байна. Тэгээд өөрсдийн залуучууд Монгол төрд олноор бие гарч ирээд шин санаануудыг, шин зүйлүүдийг юу болгоод нэвтрүүлэх юм бол Монголын хөгжил маш хурдтай байх. Маш хурдтай бидний шинэ ирээдүй, шинэ Монгол бүтэх байх гэж харж байгаа. За маш их баярлалаа. За тэгээд найз амжилт хүсье. За баярлалаа. За.